За. Өнөөдөр Ой Эрдэнэ сайд мэдээж хөргөө сайдаар томилогдох бах. Тийм болохоор томилогдно гэж бодоод би дараагийнхаа зүйлийг ярив. Ой Эрдэнэ сайд ерөнхий сайд болно. Болоод Монголын түүхэнд хэр зэрэг ерөнхий сайд байх вэ гэдэг асуудал хүлээлт байгаа. Таны өмнө үндсэндээ хоёр тулгымц хоёр зүйл бэ. Нэг нь хэр зэрэг ерөнхий сайд болох гэж байна. Нэг нь хөрөлсөх сайдаас танд үлдэж байгаа өв. Хоёр дахь нь таны өөрийн чинь ерөнхий сайдаар ажиллах хүсэл зоригийн асуудал гарах баг. Тэгвэл хөрөлсөх сайдаас танд ямар өв үлдэж байгаа вэ? Танай нам, танай Монгол Ардын нам хоёр сонгууль дараалан ард түмний 40% улсын хурлын 80% хүрдүүлсэн. Буюу үнэлэхгүй ирэх мэдээлэлтэй байгаа. Тэгэхээр өнгөрсөн 4 жилд өнгөрсөн хугацаанд хөрөлсөх сайдын засгийн газарт, эрүүл мэндийн салбарт, боловсролын салбарт, эрчим хүчний салбарт, төрийн яалуу, төрийн өмчт аж ахуй нэгж, уул уурхайн засаглал гээд асар олон тийм нийгмийн хүлээлттэй том том сэдвүүд хүлээлт ард түмний хүлээж ирсэн асуудлууд байсан. Үндсэндээ эднэрээс альнийн ч барьж аваагүй. Зөвхөн эрүүл мэндийн салбарын нэг ихний жижиг гэн асуудал гарч ирэхэд үндсэндээ ажиллаагаа явчихчих шиг байна. Нөгөө талаас яг өнөөдөр 2021 онд Монгол улс яг ямар байдалтай байна? Эдийн засгийн хувьд энэ намч биш, өнгөрсөн 30 жилийн үр дүнд бид нар ажил хийлгүй амьдарч болдог Монгол улс өнөөдөр зогсож байна. Ард иргэд нь ажил хийлгүй амьдарч болдог. Тэтгэмж аваад амьдарч болдог ийм Монгол улс одоо үндсэндээ таны гар дээр ирж байна. Бидний бас халамжийн гэж үздэг социалист тогтолцооч гэсэн хөөхтийн мөнгийг 5 хөөхтөд, 8 хөөхтөд одонтой ээжүүдэд өгдөг. Ажилгүй хүн амьдарч болдоггүй нийгэм байсан бол 21-р зууны зах зээлийн эдийн засгтаа Монгол орнд хүн ажил хийхгүй амьдарч болдог. Тэгэхээр эндээс юу гэх гэж нэг өвөл таны гар дээр халамжийн тогтолцоотой Монгол орн эдийн засгийн нийгмийн олон асуудал шинжилт хийхийг шаардсан ийм хоёр хайч таны өмнө байна. Та намаа бодвол та нэгийг сонгох байх. Улсаа бодвол бас нэгийг нь сонгох байх. Тийм учраас таныг бас ийм өндөр эрх мэдэлтэй ерөнхий сайд болж байгаагийн хувьд улсаа бодож тэр олон том тулгумцсан асуудлыг шинжилт хийгээсэ гэж би бас хүсэж байна. Тэгээд нэмээд хэлэхэд дахиад Монгол улсын ерөнхий сайдын хувьд өгзөө хувьд ч гэсэн бас нэг асуудал байгаа юм шиг санагддаг. Монгол улсын ерөнхий сайдыг ерөнхий сайд гэдэг үг утга нь Prime Minister буюу гол үндсэн сайд гэдэг. Тэгэхээр манай ерөнхий сайдууд асуудлыг хэтэрхий ерөнхийлөөд явчихдаг. Тийм болохоор таныг гол үндсэн ажил руугаа төвлөрөөч, гол үндсэн төвлөрөх ажлынхаа 3 ажлыг хэлээч. Энийгээ болж өгвөл тоогоор хэлж өгөөч ээ гэж хүсэж байна. Би ийм 3 ажил төвлөрнө. Эдгээрт нь ийм хүрх төвшөнд би ийм зүйл төргнээ гэдэг тоо та хэлж өгөөч. За, тусын намсраа ойрдно. Сайд. За, баярлаа. За, мэдээж би ерхий сайдаар томилогдоод танхимаа бүрдүүлэх юм нөхцөл улсын хурал надад дэмжлэг үзүүлэл үг хэлж таарна. За, энэ үгэн дээр би үндсэндээ одоо цаашд яг ямар байдлаар ажиллах вэ? Ямар зорилго зорилт төвшүүлэх үү гэдгийг дэлгэрэнгүй ярина. За, нэгдүгээрт дөрвөн зүйл дээр юу анхаарч ажиллана гэж тавчгандаа одоо тооцож байгаа. Нэгдүгээрт энэ цар тахал ба өнөөгийн нөхцөл байдлыг яаж даван тулах вэ гэдэг ийм асуудал үүснэ. За, үүнтэй холбогдуулаад вакцин жуулалт, за мөн одоо сангийн амны төсвийн тооцоогоор алдагдчихж байгаа энэ төсвийн алдагдлаа яаж нөхөх вэ? Яаж экспортын гаралтаа илүү нэмэгдүүлэх үү гэдэгтэй холбоотой, яаж одоо онцгой байдлын меншентиг илүү сайжруулах үү гэдэгтэй холбоотой асуудал. Хоёрдугаар эдийн засгийн асуудал бид нар тулгамдж таарна. За, эдийн засгийн холбоотой яаж бид нар одоо үндсэндээ энэ хүнд үеийг даван тулах вэ? Ямар ямар чиглэлүүдийг бид нар илүү их дэмжих вэ? Яаж аж ахуй нэгжүүдтэй босгож ирэх вэ гэдэгтэй холбоотой ийм одоо томоохон зорилтуудыг дэвшүүлнэ. За, гуравдугаарт яг сая таны ярьсан амьдралын чанартай холбоотой асуудал байгаа маа. Үндсэндээ бид нар дундаж орлоготой иргэдийг дэмжих үндэсний тогтолцоотой холбоотой асуудлыг хөнтгөөсөөр гарцгүй болсон. Үндсэндээ бид нар хуримтлалын нэгдсэн сангийн тогтолцоо руу шилжиж чадах уугүй юу гэдгийг засгийн газар, энэ бол нэлээд том асуудал, маргаантай асуудал, үнийг одоо улсын хурлтайгаа хамтран шийдэх ийм томоохон зорилтыг тавина. Нэг үгээр хэлбэл орон сууц авахд
эрүүл мэндийн одоо тэтгэмж авахд, боловсролын тэтгэлэг авахд боيو дундаж орлоготой одоо иргэн болоход залуу гэр бүлээ дэмжих тогтолцоог нэгтгэх энэ зүйл рүү орох нь бол зүйтэй юм а гэж үзэж байгаа. Орон сууцтай холбоотой бас одоо томоохон юм зорилтыг дэвшүүлээ гэж бодож байгаа. Үй үеийн засгийн газар үнийг дэвшүүлсэн. Үй үеийн засгийн газрын сайн бодлыг аваад хэрэгжүүлэх ёстой. Ингэж ижил бидний хувьд бол одоо үр дүнд хүрнэ гэсэн ийм бодолтой байгаа. За мэдээж дөрөвдүгээрт нь сайн засгалтай холбоотой, за ялангуяа цахим засгалтай холбоотой энэ асуудлыг бас бидний хувьд бол голчлт тавих нь зүйтэй гэж үзэж байгаа. За ингэж ижил бидний хувьд төрийн албаны одоо энэ данхаар бүтцийг илүү гүйтгэл тулгуурсан энэ зүйл рүү төрийн албаа шинчлэх ийм боломж үүснэ. Засгийн газрын хэрэглэх газрын даргаар ажиллаж байхад зүгээр надад нэг ажиллагдчихсэн зүйл бол аль ч яам дээр дунджаар нэг 80-аас 90 хүн байна гэж ботход нэг 15-аас 20 хүн дээр хит ачаалльтай бусад хүмүүс дээр ачаал харьцангуй бага байдаг ийм зүйл ажиллагдд тийм билээ.